Цалин нэмэхийг шаардаж байна. Цалин нэмэхийг шаардаж байна. Шаардаж байна. Шаардаж байна. Шаардаж байна. Боловсролын салбарын төсөвт нэг ч төгрөгийн цалин хөлс нэмэгдүүлэхээр төсөв тусгаагүй. Бид хамтын хэлэлцээр дээр жил бүр цалин хөлсийг нэмэгдүүлэхээр заасан. Хэлэлцээр байгуулна гэж заарсан. Тийм учраас бас хэлэлцээрийн заалтаа хэрэгжүүл гэж бидний бас Нэг нэг. Цалингаа нэм. Үүргээ биелүүл! Үүргээ биелүүл! Үүргээ биелүүл! Цалингаа нэм! Цалингаа нэм! Шаардаж байна! Шаардаж байна! Шаардаж байна! Амьдрал Өнөөдөр ямар ямар сургууль байгаа? Бүх сургууль. Бүх сургууль. Бид нар ингээ ингээд Тэр болохоор Тийм тий. За давхар ажил хийдэг газар ярьсан гэнэ. Байнга болно. Тэгээд яаж манай байна уу? Багш нар шаардаж байна. Шаардаж байна. Шаардаж байна. Шаардаж байна. Цалингаа нэмүүлэхийг багш нар шаардаж байна. Гэрээгээр хүлээсэн үүргээ шаардаж байна. Шаардаж байна. Шаардаж байна. Шаардаж байна. Цалин нэмүүлэхийг шаардаж байна. Цалин нэмэхийг шаардаж байна. Шаардаж байна. Шаардаж байна. Улсын их хурл засгийн газар ардчилсан нам ардын намаас багш нар цалин нэмэхийг шаардаж байна. Шаардаж байна.